Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Зар мэдээ сурталчилгаа сайны редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Дэлхийн аз жаргалын өдрийг тохиолдуулан гэгээ үйлстэн 2017 шалгаруулах мэдээллийг та бүхэндээ одоо танилцуулъя. Аз жаргалын зам төрийн бус байгууллагын санаачилгаар дөрөв дэх жилдээ Дэлхийн аз жаргалын өдрийг Монгол улсад тэмдэглэхтэй холбогдуулан олон нийтэд дараах уралдааныг зохион байгуулж байна. Уралдааны зорилго аз жаргалын тухай хүмүүсийн бодол хүслийг толилуулж, нийгмийн сэтгэл зүйд сайн сайхныг түгээж уриалах, гэгээн үйлстэнгүүдийг алдаршуулан дэмжих, сайн үйлсэд нь хувь нэмэр оруулах. Уралдааны сэдэв аз жаргал миний нүдээр, уралдааны төрөл нь гар зураг, фото зураг, эсээ бичлэг, шагналын сан 1 2 3 дугаар байр тус тус 2 хүн, өргөмжлөл үнэ бүхий зүйл, материалыг 2017 оны 3 дугаар сарын 20-ны 18 цаг хүртэл хүлээн авна. Шагнал гардуулах ёслолын өдөр 2017 оны 3 дугаар сарын 24-ний өдөр гэгээн үйлсний бүрдүүлэх материал, оролцогчийн анкет, ажил байдлын тодорхойлолт, өөрийн байгууллага хувь хүний оролцогчийг дэмжсэн албан бичиг тодорхойлж чадахуйц хамтран ажиллагч болон дэмжигч байгууллага хувь хүн хийсэн болон оролцсон сайн үйлсийн ажлын товч тайлан, баримт материалууд, үйл ажиллагаа, өөрчлөлт, үр дүн харуулсан гэрэл зураг, видео гэх мэт. Гэгээн үйлс номинацид дэвшүүлж буй ажил үйлс гавьяаг танилцуулсан 2-3 минутын видео бичлэг бэлдэн ирүүлсэн байна. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 70 11 тэг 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 8 91 90 90 тэг 8 91 90 тэг 2 22. Одоо та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн талаарх мэдээллүүдээ хүргэх гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон Чухаг 2 хотхон. General Tech компани хэрэгжүүлж буй Чухаг 2 хотхон төсөл нь Улаанбаатар хотын хамгийн үнэ цэнтэй бүсэд буюу хотын төвөөс 2.5 км-ийн зайд Дүнжин гаруй худалдааны төвийн чанх хур, үндсэн цэцэрлэгт хүрээлэнгийн хойно цэвэр агаартай бүсэд байрлах ба тус хотхон нэгээс хоёр давхартай үйлчилгээний төвтэй автомашины дулаан зогсоол, хүүхдийн цэцэрлэг, ерөнхий боловсролын сургуультай. Хотхоны нийт талбайн 30%-аас багагүй талбайд ногоон байгууламж, усан оргилуур зэргийг төлөвлөн оршин суугчдынхаа тав тухтай сэтгэл хангалуун амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлсэн. Урьдчилгаа төлбөр 10%-аас эхлэн байгууллагын 1% хүүтэй зээлд хамрагдах боломжтой. Шинэ байрандаа ирж та түлхүүрээ гардан авна уу? Утас 88 11 82 39 99 10 92 83. Хотын зэрэглэлийн А бүсэд гаднаа зогсоол сайтай 24 цагийн харуул хамгаалалтай дулаахан тохилог цэвэрхэн автобусны буудалтай ойрхон төв зам дагуу 200 м квадрат талбай бүхий ажлын байр түрээслүүлнэ. Хаяг Сүхбаатар дүүрэг 8 дугаар хороо Хуучнар ардын эрх сонины байрны Хаяг Сүхбаатар дүүрэг 8 дугаар хороо Хуучнар ардын эрх сонины 2 дугаар давхарт Болд компани. Утас 94 тэг тэг 92 14 99 10 32 54 70 тэг тэг 68 80. Одоо та бүхэн Delta Construction компани 100% ашиглалтанд орсон Korea Town 2 хотхоныг танилцуулъя. Korea Town 2 хотхон 100% ашиглалтанд орсон нэг өрөө 29.1 м квадрат 34.5 м квадрат цөөхөн байр үлдлээ. Тус орон сууц нь бүрэн цутгамал хийцтэй, Солонгос лифттэй, бүх үйлчилгээнд ойрхон сургууль цэцэрлэгээс 50-аас 100 метрийн зайтай. Бүх банкны 8% зээл найдвартай хамруулж өгнө. Яралтай захиалга авах утас 96 66 67 66 99 11 50 58 99 01 37 2. Дараагийн танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон Өргөө Тауэр хотхон байна. Өргөө Тауэр хотхон нь 2 өрөө 45 19 м квадрат, 45 74 м квадрат, 48 12 м квадрат 2 өрөө цөөхөн байр үлдлээ. Тус орон сууц нь бүрэн цутгамал хийцтэй, Солонгос лифттэй, бүх үйлчилгээндээ ойрхон, сургууль цэцэрлэгээс 50-аас 100 метрийн зайтай, бүх банкны 8% зээлд найдвартай хамруулж өгнө. Захиалга авах утас 96 66 67 66 99 11 50 58 99 01 37 90. Эдгээр танилцуулагдаж байгаа орон сууцуд маань зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан байгаа. Үзэгч та бүхэн маань өөрийн байгууллагын мэдээ мэдээллийг биднээр сурталчлуулахыг хүсвэл доорх гарч байгаа утсаар бидэнтэй холбоо бариарай. Дараагийн танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон Содон хороолол. Улсын сургууль цэцэрлэгтэй Содон стандарт цогцолбор хороолол нь ашиглалтанд орсон байрандаа урьдчилгаа 5% төл захиалгын гэрээ байгуулж байна. Мөн байрны 20% урьдчилгаа төлбөрт үл хөдлөх хөрөнгө автомашин үнэ тохирч өгөх боломжтой бөгөөд урьдчилгаа 30% төлөөд 5.5% хөнгөлөлт эдлэх боломжтой. Зөвхөн Содон хорооллын захиалагч нарын ипотекийн 8% зээлийг харилцдаг банк харгалзахгүйгээр Содон хороолол дахь. дахь Голомт банк шуурхай шийдвэрлэж байна. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 77 77 57 57 89 4 57 57. Дараагийн танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон сувдан Сандур хотхон байна. Хотын А зэрэглэлийн бүсэд байрлалтай газар хөдлөлтөд тэсвэртэй, бүрэн дутгамал төмөр бетонон хийцтэй, бүх сууцны өрөө тасалгаанд нар шууд тусна. Өрөө тасалгаа уужим, нийтийн эзэмшил буюу коридор шатны хонглыг цэвэрхэн үзэмжтэй байдлаар шийдсэн. Барилгын нэг болон зойрын давхруудад хотхоны орон суугчдын өдөр тутмын хэрэгцээг хангах худалдаа үйлчилгээний цэг салбаруудтай, хотхон дотроо хүүхдийн цэцэрлэгтэй тоглоомын болон сагсан бөмбөгийн талбайтай, автобусны буудалтай ойрхон байрласан. Сувдан Самдар хотхоны 2 өрөөнд 7 төрлийн сонголттой, мөн 3 өрөө 7784 м квадрат, 70 140 м квадрат, 64 45 м квадрат 3 өрөө байрнуудаас та бүхэн сонголтоо хийх бүрэн боломжтой байна. Хаяг Баянзүрх дүүрэг 14 дугаар хороо Оросын мэлгийн зүүн урд талд байрлаж байна. Холбоо ярих утас 96 67 99 41 96 67 99 45. Одоо та бүхэндээ гүйцэтгэгч 5 шугам компани 100% ашиглалтанд орсон 148 айлын орон сууцыг танилцуулъя. 148 айлын үйлчилгээний төвтэй орон сууц нь өрөө талбайн оновчтой шийдэлтэй хотын төв цэгээс 3.5 км-ийн зайтай. Төв зам дагуу үнэ цэн өссөөр байх байршилтай, худалдаа үйлчилгээ, сургууль цэцэрлэгтэйгээ ойрхон байрласан. Төмөр бетонон каркассан хийцтэй, олон улсын стандарт хангасан барилгын материалаар баригдсан. Айл бүрийн такс шилэн хаалттай, өнгө үзэмж сайтай. 8% зээлд хамрагдах боломжтой. 2-оос 10 давхартай 2-оос 3 өрөөний сонголттой, 40-оос 66 м квадрат хүртэлх өрөөний зохион байгуулалттай. 11 12 давхрыг пентхаус загвараар барьсан. Хаяг Баянзүрх дүүрэг 13 дугаар хороо 14 дугаар хороолол Энхтайваны өргөн чөлөө 92-ийн А Б. Холбоо ярих утас 99 10 15 78 95 61 15 78 99 20 45 8. Дулаахан байр хотхон нь 2018 оны 1-р улиралд ашиглалтанд орох 3 дугаар ээлжийн 240 айлын орон сууцндаа захиалга авч эхэллээ. Байршил Хан-Уул дүүрэг нисэх буян тухай нэгийн хажууд 8% уян хатан зээлд хамрагдах боломжтой. Утас 95 тэг 2 88 88. Хотын А зэрэглэлийн бүсийн хамгийн хямд чанартай улсын комисс хүлээн авсан дулаахан саруулхан орон сууцнд цөөн байр үлдлээ. 3 4 дугаар хороололд Сотын байранд байрлалтай Twin House Construction компани дулаахан байр хотхоны 77 айлын орон сууцны барилга нь газар хөдлөлтөд тэсвэртэй, дутгамал төмөр бетонон каркассан хийцтэй. Барилга угсралтын ажлыг тухай бүрт нь мэргэжлийн байгууллагуудаар хянуулсан галын тохиолдол болон домофон системтэй. Айл бүрт хүрэлцэхүйц дулаан гараж, хүүхдийн аюулгүй тоглоомын талбайтай 37-оос 50 м квадрат орон сууцнаас та сонголтоо хийгээд гал тогооны тавилга, цахилгаан бараа, урьдчилгаа төлбөрийн хөнгөлөлт, дулаан гаражийг 10% хөнгөлөлт зэрэг олон хөнгөлөлтийг эдлэх боломжтой. Холбоо ярих утас 95 тэг 2 88 88 83 тэг 2 88 88 90 32 88 88. Үзэгч та бүхэндээ Зөөврийн сууцны үйлдвэр Контейнер Хаус компаниг одоо танилцуулъя. Зөөврийн сууцны үйлдвэр Контейнер Хаус компани нь захиалагчийн хүссэн загвар хэмжээгээр зөөврийн сууц зуслангийн байруудыг чанартай хурдан шуурхай хийж гүйцэтгэнэ. Их бүтээн байгуулалтын өнөө үед зөөж тээвэрлэхэд хялбар, тохилог дулаахан, зөөврийн байргүйгээр нэг ч барилга талбай, уул уурхайн кемп, зам гүүрийн ажлын талбайг төсөөлөхийн аргагүй. Үндэсний үйлдвэрлэгч Контейнер Хаус компани дараах зориулалтаар хийж байна. Ажлын байр, амины орон сууц, офис, зуслангийн байр, худалдаа үйлчилгээний байр, харуул хамгаалалтын байр, ариун цэврийн болон саун душийг захиалгаар хийж гүйцэтгэнэ. Мөн захиалгаар тээвэрлэлт, халаалтын систем, агааржуулалтын систем, тасалгаа болон дотор засал, халуун хүйтэн ус, нөөцийн сав, 0 болон душийг хийж гүйцэтгэнэ. Хаяг Сонгон Айрхан дүүрэг 20 дугаар хороо Нефтийн 1-9, захиалга авах утас 70 17 50 55 99 30 85 85 99 2 76 71 96 65 76 71. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номин сүлжээх дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандалтын худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн EPC-г зар мэдээ цэг линкэд хандсанаар онлайнаар зар мэдээ сонин худалдан авах бүрэн боломжтой. Та хамгийн сүүлийн 2 дугаарыг банкны картаа ашиглан онлайнаар төлбөрөө хянах худалдан авах боломжтой. Хамгийн сүүлийн 2 дугаар маань Мягмар Баасан гарагийн 12 цагт онлайн худалдаанд бэлэн болсон байх болно. Та EPC-г зар мэдээ цэг линкэд заавал хандалт хийгээрэй. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс.